Ганц шир хэглэжгүйтэй ус цүгэлэх нэг хон байна. Зэрэг. Ган мэтэр тэ. Тэгэл хараад өгөх боломж байгуулаа. За эхлээд микүдэ агараа. Би эхлээд өөрийнхөө юунуудыг гэрэлд дараа нараас нь голдгоосоо харах болно. Та очвол эхэллээ. За за окей. За бүгдэнд нөр мэд. Я вебинар хийдэг болоод одоо миний баг тоосноор бодож утсан чинь 21 дэх вебинар нь өнөөдөр юм шиг байна. 3 сарын 18-наас хойш гол вебинар хийжээ. Ийм үтсэн чинь олон вебинарын ард гарцсан байна. Ууш тийш. Нэг хаачих болох лөө. Ууш тийш. А Лори мэн гэдэг хүний микиг. Сервер мьют хийгээд өгч. Би яагаад сервер мьют хийж болохгүй байна? За, жок эхлэхий. За, долларын индекстэй өнгөрсөн 7 хоногт ярьжсэн. За, хэрвээ энэ довийг дэшээ эдлчих юм бол энэ сэрэний зурагдах байгуулагдах юг нөхцөлийг бол бүрдүүлээд байна. За тэгэхээр шийдвэрүүдийг хараад ахарч гисэн тийм амархан долларын индексийг юм магаагаа цолруулаа хайчихгүй байна гэсэн мессежүүдийг л өгч юм. За тэгэд үндсэндээ техник шинжилгээнийхээ хувьд бол энэ давыг дэшээ өвтөд энэ сэрэний байгууллах. За ерөнхийдөө давоо өвтчих юм бол үндсэндээ долларын индексийн хашвал нэг хэсэгтээ дээшээ байх магадлал маш өндөртэй байна гэж ярьжсэн. Өнгөрсөн 7 хоногт л ерөнхийдөө өвдөд ороод ирсэн юм шиг. Нэг тийм хүчтэй бол өвдөлт бол бас байсангүй. За. За энэ дээр нэг оролт хийсэн. Хэлэх зэрлэх юм байна уу? Манайхан нэг шийдлээд өрөө. Үндэр явж байгаа юм биш үү? За үндсэндээ нэг иймэрхүү сэрэний налуунд орж ирж байна гэж би бол үндсэндээ харж байна. Энэ чи сэрэний based бол паттерны овцсон. Дээшээс тэгээд үндсүүд л ингэ гараад ирсэн учраас
Адгүй энэ сэрэний налуу ирээдүйд нь жоохон юуны долларын индексийн ханшиг барих магадлалтай байж магадгүй гэдэг утгаараа байгуулад авсан. За мэдээж ханш цааш явахыг харъя. Дэшигээ сэрэнийхээ 50% мидлайн руу бол ханшууд ирчээ зөвчөд унаад байсан. За одоо бол нэг юм пулбек хийж байна. За өшөө илүү үн сэрийг явах юм тулд хүчтэй нэг иймэрхүү хөдөлгөөн гарч ирчих илүү л гоё болох гээд байна. Мэдээж юу явах вэ? Миний харж байгаа онцлог болохоор долларын индекс үүсэх нэг тийм хүчтэй хөдөлгөөн бол одоо огтхон чийхгүй байх юм мэдээний өнөглөгөр зүндээ юм сэрэний доотлын бүсэд иймэрхүү байдалтай ингээд дээшигээ мацалтын байдалтай яваад ач магадгүй л гэсэн зүгээр таамаглал байна. За яг жижиг цаг дээр өнгөрсөн 7 хоногт би нэг жижигхэн индекс энэ хоёрын хооронд хөдөлгөөний алт хийж ярилцсанд бол оролцсон юм чи. Жижиг паттерн стрэт буцаж ирж шалгаад явж байгаа тэр зураг анзаарэгдчихсэн. За тэгээ энэ хөдөлгөөний бол барьж байгаа дээшигээ шууд хаасаа яагаад гэхээр яг л нөгөө цэн дээрээд унаад байгаа учраас тэр хүртэл таргет бол хангалттай байсан гэж үзээд таасан. За хаан шилд доошоо ингээд эсэргүүцэд ороод ирчин. За дараагийн орж ирэх бүсийг бол дахиад энэ доотлын SP line болоод байгаа бүс рүү нэг унж орж ирэх болов. За тэгэл буцаад дэшээгээ дараагийн хөдөлгөх орж ирэх магадлалтай байна л гэж харж байна. За энийг ингээд таамаглаад үлдээ. За манайх мик гоё хаад сурах Какой? Какой нэг юм юм бол тоо. За, за доллар индекс нэг юм их байна. А мэдээж чинь нөгөө Томсын сая өнгөрсөн 7 өдрийн уулзалтын шийдвэр бол тий. А тейпринг буюу одоо юу гэдгийг юуга Federal Reserve бол одоо өөртөө байгаа bond юу гэдгийг компаниудаас худалдаж авсан онд цааснуудаа буцаагаад юм хийдэ тэрний тоог бол багасхнаа буцаагаа зарж эхэлнэ гэсэн өөрийнхөө хөрөнгийг бол багасхна гэж хэлсэн. За тэр нь өөрөө одоо тийм мөнгө ерөн чангалах зорилготой тийм үйлдэл бол байдаг. За тэгээд тиймэрхүү мэдээллийг үндсэндээ энэ жилдээ багтаагаад тий 11 сар 12 сар 10 сар мэдхгүй яг хизээ хийх нь бол мэдэгдэхгүй гэхдээ ирэх жилээс бол хийн арай болоогүй болов гэж хэлсэн. Энэ жил багтаагад хийх магадлалтай гэдэг тийм мессежийг бол өгчөж байгаа. Тэр нь бас одоо юу гэдгийг фундаменталаараа үзэх юм бол долларын индекс ирээдүйд бас цаашаа соёх магадлалтай гэж бодож харж байгаа. Нөгөө долларын юу маань инфляц маань бас жоох өндөр байгаад байгаа учраас мөнгөө татж авч өөрсдөн дээр буцаж одоо банкнда байршуулж мөнгөний татж татаалтыг хийж одоо юу гэдэг долларын инфляцийг багасгах бас нэг үний бодлогын тийм үйл ажиллагаа болж байгаа байхаа гэж харж байна. За доллар мэдээж энэ хоёр уруу хамааралтай яваад байгаа. За энэ алтан дээр нэг иймэрхүү жоохон шинэхтэрдүүс ирээ. Тэгээ би нэг шилээ арч чадах юм даа. Үндсэндээ алтыг бол бид нар мэдчихэж байгаа шүү дээ. Ерөнхий тренд, том тренд маань ерөөсөө дээшгийн өсөлтийн трендтэй байгаа. А одооний хөдөлгөөн бол ерөөсөө уналтын буюу энэ том трендийн засварын том засварын хөдөлгөөн яваад байгаа гэдгийг бол ойлгож байгаа тий. А за яг уу зүгээр энэ өнгөрсөн хаа хийж ирсний дараа нэг бас нэг иймэрхүү нэлен ойлцсон ийм сэрэл бас хан шиг нэлен айтайхан барьж авч ирсэн юм байна лээ. Өнөөдөр би түрэн байгуулж үзлээ. Энд чинээс хаа хийчээд ерөнхий доол тайм хай хийснийхаа дараа бол алт онж орж ирсэн. Доошогоо хөдөлгөөнийг бол явуулж ирсэн байгаа юм. За мэдээж яг юм шиг түүх тавтагтаад явна гэж юу хэлэхгүйгүй. Гэхдээ энэ сэрэ бол нэлээд ингээд доошоо унагаад бас хан шиг барьж явж байгаад ингээд сэтлээд дэшиг хөдөлгөөнийг бол гаргасан байгаа. За энэ дээр яг хөтэ нэг тиймэрхүү хөдөр зураг анзаарахдах гад байна уу гэсэн зүгээр миний хувь хүний хардлага бодол бол төрж илээ. Яг энэ SP line-ыг бол нэг тийм цэвэрхэн барихгүй баха ингэж мэнгэж яваад за яг үнэхээр дэше хөдөлгөөн гараад явах нь үнэн бол ингэж явна мэдээж жижиг цаг дээр эдгээр энд нэг тааз байгаа даа тийм энэ хашиг дэшеэс л чирч чадаагүй хашмаа доош унцсан шүү дээ.
Тэгэхээр энэ таазыг бос таазрууд хэр дөх нөө инженеэс эсэргүүцэл аваад буцаж унах нь гэдэг жижиг цагийнхаа нөлөөлөлүүдийг бол харна. Гэхдээ том зургууд нь харах юм бол алтны за хөдөлгөөн бол үйл ялэг доошо чиглэлтэй байгаа боловч хамгийн сүүлд орж ирсэн үндэлтийн хөдөлгөөн доогоо өвдөж чадаагүй бас энэ өмнөх юга эсэргүүцсэн нь төр зүрийн дэше хөдөлгөөнийг бол илэрхийлж байгаа. За бага цаг руу оруулаад үзье. За эн чи бас нэг сирений зурх нөхцөл бүрдсэн. Яг энэ хөдөлгөөн дээр шүү. Зүгээр яг энэ хөдөлгөөн дээр энэ үс нэрээ энэ довыг доош нэвдэж өгөөд эн чи одоо тэ бид нар нөө харж исэн батарын доош шүү. Энэ чи сэтлэд за энэ сирений зурх нөхцөлийг бол бүрдүүллээ гэж харж байгаа. За хэсэгтээ бол энэ сирений дагуу доошогоо харна гэж бодож байсан чинь үндсэндээ ингээд SP line-ыг өчөлтөр эрэх 7 нөхцөл илүү те. За энд бүрсэтэлж гарч ирээд эн чи дэшэслэх магадлалтай өндөр магадлал өндөр байдаг батарина. За үнсний ингээ харалч та. За ийм батар мөсгэд сэтлээд дэш хөдлөн явсан байгаа. За тэгэхээр яг миний хувьд бол одоо энд нэг төлөнгийнх маш за одоо энэ сэрэмэрийг төр яачих. Энэ сэрэ бол тийм өрөөгүй өрөөгч нь яг хөө энэний уналтыг хизээ эргэж хаан ширгэх байсан бэ гэдгийг таамаглаж болохоор байсан. Энэ дээр сайн мэдээлэл өгч чадсан сэрэд одоо бол нэг тийм хүчтэй юу яахгүй болов. За алтыг зүгээр ингээд харъя. Хаан шиг нь. За мэдээж нэг уналтыг дараа рендж явж байгаа дахиж нэг өөрөө дэшээгээ. Тэ энэ дээр таацтай рендж үсгээд буцаж орж ирээд хаан шул бол за яг хөө том цагийн хадар доотлын шаллыг тэгээ энэ чинь нэг шалгачаа буцаад ханш маань ингээд яваад ороод ирж байгаа маа. За тэгэхээр үндсэндээ яг энэ дур зургаар харах юм бол ханш магтгүй дахиад дэшегээ хөдөлгөн энэ хоёрын хооронд рендж хөдөлгөн ханш ол дэше тэмүүл зовж байгаа. Энэ хоёрын хооронд рендж хөдөлгөн хийж хагаад дараагийнхаа хөдөлгөөнийг цаашаага явуулах болов уу гэсэн таамаг бол байна. Одоохонд бол ханш энэ шал таац хоёрын хооронд орой шалтай тийм хөдөлгөөн гарах магадлал өндөр байна гэж харж байна. За энэ чи бас нэг жижиг цаг дээр энэний бас сэрэ би ерөнхийдөө жоон сэрэ 10 o'clock шинжилгээ харуулна. Энэ уцурцсан сэрэ чи ачиж юу? Ахаа дагалчих. За нэг юмрхүү. Юмрхүү сэрэний налуугаар дэшегээ явж байгаа. За энэ сэрэний налуу мань өөрөө би ямар мэдээллийг ашиглах гэдэг нь вэ гэхээр дэшегээ явхаар бол би хаан оролтыг лонг оролтыг ахиж оролт хийх үү. А хэрвээ энэ сэрэний налуу гэж явж байгаа сэтэрсэн цагт би доошоо ахад нөгөө нэг цагааныхаас сэрэний дагуу бас уналтын хөдөлгөөн бас давхар хоёр тишээгээ харж байгаа учраас зээ тэр надад сигналыг мэдээллийг өгөх үү гэдэг утгаараа ингээд цаг болгон дээр хөдөлгөөн болгон дээр нөхцөл нь бүрдэнгүүт сэрээ зураад яваад тах юм бол бас тэр мэдээллүүдийг бас авч олж идэг. Анчи дог хөдөлгөөн сэрээний нөхцөл бүрдсэн. Суур нөрөө батарь нь явж байгаа гадарцсан тий. Тэр бол өнгөрсөн 7 нөхцөлийн арилжаа хийсэн. Хайд бас нэлээ батарь нь сэрээ харж байгаа юмс бол энэ арилжааг бол бас хийгээд авсан байлгүй дээ гэж бодчихно. За энэ дэм батарь нь авч жагаад нуралтын боломжийг бол өгсөн тий. Яг хөө үнэхээр дэшегээ хар. Яг хөө таргетиг бол ийшээ тавьтсан байж байгаад яг хөө би бол цохолоод гарцсан байгаа. Жохон бигэр шахаж явж байгаа юм чи. Энэ авцаа би цохолоод гарсан. Болтосоо. Яг хөө ямар ч хэлээс ашигтай байсан боловч жохон хитрхий бас ойрхон би шахаж явж байгаа бол бас хөдөлгөөнийг гой оролтоо бас хязгаарлал хангалттай ашиг авч чадахгүйгээр хязгаарлалчаад байгаа. Аа за тэгээд ерөнхийдөө хан шиг одоохондоо бол дэше чиглэлтэй гарч байна. Унгах ямар ч юу нөхцөл боллог доллар индекс нэг хэсэг жоохон доошогоо унах гэж харж байгаа бол алтыг нэг хэсэг жоохон дэшеэ өсөж харж байгаа. Харин эсрэгээрээ доллар индекс буцаад өсөх оны төгсгөлийн
тэр одоо яг тийм долларын индексийг чангалах тэр бодлогууд нь хэрэгжээд эхлэх юм бол алт бол бацны жоохон уналт үзүүлэх байх. Одоогийн байдлаар бол энэ тазууртал бол дэшиг харах болчихж байна л гэж би хараад байна. За. Окей. За, US юу Nasdaq те. Nasdaq дээр нэг иймэрхүү зүйл өнөөдөр зурж олж байгууллаа. Энэ бол мэдээж нэлен дэйлигийн нэлен том цаг дээр зурагдсан сэрэ байгаа. Ханш маны өөр энэ сэрэний дэд тутал за энэ спилайнууд ингээд бишөсөд яваад байгааг бол харж байна. За энэ бид нар нэг тийм том унал хүлээгээд байгаа шүү дээ. Магадгүй тэрийг нэр тодорхойлж өгч болох уч тиймэрхүү налуудаа сэрэм болов уу гэж би бол хараад байна. За ханш бол тэгээд ингээд зөв цаашаа ахаад чинь мөрхөө потенциалтай байгааг бол энэ сэрнээс л харж болж байгаа. За тэгээ мэдээж юм дээр бол жижиг цаг дээр авчиж одоо юу гэдгийг скалп юм лонг арилжаа хийдэг хүмүүс өөр өөртөө хараг байдлаар оролтоо хийсэн дээр байхаа. Одоохондоо бол ерөнхий дүр зураг бол ийм өсөлтийн урт хугацааны дэшиг өсөлттэй байна. Магадгүй тэр том нэг биг шорт хүлээгээд байгаа хүмүүс бол эн сэрэг доош өсөлтлээд явах үед сигналыг авч юм а гэдэг утгаараа. За энийг ямарсан харнаа. Яг уу. Гэр тийм байх нь үгүй юу гэд хэдүүлээ. Хэдүүд харна да. Тэрний дагуу хэр сайн явж чадах нь уу харъя. За эдгээр төр нэг жижиг цаг руу орж шинжилгээ гэж явах те. За US 500 бас адилхан те. Гэлтэй шиг яваад өгдөг яваад өгдөг. За нэг нэг жижиг таацсан дээр ирэхээр л нэг жижиг хөндлөлт үзүүлчихэл заалсууд өгдөг. Зөнгөрсөн 7 өнөخت энэ хаваас унаад за өсрээл энэ хүртэл он дэрнээс нэг холдохгүйгээр буцаад л өсөх байх та гэж тамгалж ирсэн. Үндсэндээ энэ хавцаа энэ чи нэг шалаа доог өвдөлч чаддгүй шалаа нэг шалгаад буцаад ингээд алтаа явцсан байна. Энэ бол одоо ингээд өсөлттэй байгаа учраас одоо өсөлттэй чигээр нь л харахаас ураараа гаргах одоо өсөд байгаа юм гоно нэгэд шараад харах гэдэг юм шиг. За магадгүй энэ таазан дээрээс ирээд дунд юм чинь нэг ахаад нэг одоо нэг жижиг юм үлдэхтийн жижиг цагийн гондолт ирэхийг үүсэхгүй. Наация. Энэ 50 буюу энэ хятадын 50 топ 50 компани индекс байна. Энэ дээр бас нэг том цагийн сэрээ харуулчих. За энэ сэрээг бас харуулаад байгаа юу нэг ашиг яг хэзээ за энэ нэг клик хагаад өгөр юм ахаа. Ам баяр гэж. Энэ сервер мьют хийхгүй болсон. Адилаа. За хэдтийн топ 10 компани индекс те. За сэрэний нэг одоо ингээд анзарч байгаа бол яг сэрэ одоо энэ чинээс өсөж явсан бол энэ хайг эвдсэн бол те. Энэ хайг эвдэнгүүтийн сэрэг зурх нөхцөл байдал бүрдчихэд тэгээд ханш аль үртэл өсөөд бас нэг correction авч болох вэ гэдгийг ингээд сэрэгэр бас ер нэгэн тохиолдолд буюу баг дийлэнх тохиолдолд нэг иймэрхүү байдлаар бол харж одоо таамаг баримжаа авч болтгоо болตก байгаа. За энийг мэдээж сэрэний дотлын одоо ингээд шалгаа явж исэн. Энэ бүс өдрө оруулж ирж буцаад өснө гэсэн таамаг бол шууд энэ дээрээ тулгуурлаад гарах чинь тэр үед нь мэдээж нөгөө жижиг цаашлаа доовыг эвдүүлчих, баталгаажуулаад энэ хавсанд буцаад лонг арилж байгаа болцож болох учраас би яг тийм нөхцөл байдал үүгээд хүлээж байгаа гэсэн үг. Одоохондоо бол одоо хятад одоо юу гэдгийг Alibaba-гийн хувьцаа жунж байгаа харагдчихсэн Tencent нэсэн. Тэгээд ер нь томхон компаниуд нэлийн уналттай байж байгаа шиг байна. Энд бас нэг энэ уналтыг бас нэг индикат гэх юм уу хэлж өгсөн нэг юу байгаа юм аа. Нэг юм өсөлтийн чанал байгаад байгаа юм чи. Зааш нэг юм өсөлтийн шаналлаар явж байгаад энэ чистрэ гараад ирсэн. За тэр үед бол заахан шинсэндээ
энэ сүртэл за цаашлаад энэ дотол за энэ энэ хавцаар унаал гэж амгалж байгаа. Тэгээд яг тэр уналт болох юм бол одоо нөгөө магадгүй төрөний нөгөө сэрэний дотлын бүс рүү орж ирэх тэр нөхцөл байдал бол бүртээ явчихж байгаа тий. За тэгэл эргээл ингээл хоёр талд шууд ингээл байн байн ингээл сэрэ зураг яваад болчихсон. За энэ дээр яг дахиад энэ дээр энэ уналтын хөдөлгөөнд шууд ингээл сэрэ зурчих болж байгаа л харагдаж байгаа. 1 2 3 За ханш энэ сэрэг хизээ дэш нь сэтлэгт нь тэгээд одоо яг нэг олон цагийнхаа хамаарлаар ингэж явж байгаад нөгөө том сэрэний чинь одоо тэ дотлын бүс дээр таарад тэ риск энтри хийх бүсүүд нь таарах юм бол риск энтри юм дээдэг ч юм уу за бүр биш юма гэхэд энэ сэрэний налог дэш нь сэтлээд эн чи үсгэж байгаа домоо сэтлээд ингэж явах юм бол ингээд цаашаа хөдөлгөн явах гэдэг утгаараа хөдөлгөөн болгон дээр нэг сэрэ зүгээр явах юм бол бас нөгөө конформашн авч том том хугацааны хөдөлгөөнийг барих боломжтой учраас ингээд нүгэлт нь юм уналтыг харуулах сэрэг ингээд шууд байгуулчих болж байгаа. Тэ тэр нь сэтрэлээ сэрэний дотлын бүс төрлөө одоо яаж юм нэг засрын хөдөлгөөн явж ш нь нэг явцсан хоёр за ахад нэг ингэж гарч ирээд ахад унах магадлалтай байна. Хөдөлгөөн бол дотоо тэ энэ чи нэг ренжийн юмд орж ирсэн байна. Тэг чи нэг иймэрхүү байдлаар ерөнхийдөө би бол харж батерн сэрэ доов гэдэг гурван юм ингэж хослуулж юм хэрэгтэй арилж байгаа гэдэг. За яг хөө энэ арилжааны аргачлалын нэг юм ерөнхийдөө нэлээд удаан хүлээлт үүсгдэг. Чагийн аргаараа хийдэг. Удаан хүлээж байгаа учраас удаан хугацаанд барихыг ирэмэлцдэг яг тийм л арга байгаад байна. За энийг ингээд иймэрхүү том гаргаад загаад энэ үед нь онгор ногсно иймэрхүү том гаргаад хэрвээ шүү дээ хэрвээ энэ бол одоо нэг фантази хэрвээ энэ нөхцөл байдлыг бүрдэх юм бол гэсэн нолор юусти баг болгомжтой юм чинь тэ над өмнөх түүхэн дээр нь энэ нэг заварсан гэх юм одоо хийх юм чопи тэ ренжний ингээл нэг одоо ирээний хөрөөний ер шиг ямар нэгэн трендгүй ингээд ерөхий трендүүд нь бол ингээд доошоо гоогаад байдаг, ивтгүй ингээд яваад байдаг. Гэхдээ арилжаа ихэд амар их төвхтэй байсан шүү дээ. Тухайн үед бол 19 онд чиноног ингээд сонгож өмнөх өмнөх үе байсан баха. Юм нэг жоох ойлгомжгүй болсон байсан юм их. За тэгээд н ковидын хөдөлгөөн за тэгээд ингээд сэтэлж гарч ирээд ингээд дэше хөдөлгөөн хийсэн баган гэдэг ч юм. Яг энэ сэрэ дэше сэтлээд эн үед л одоо тийш лонг болж байна гэдгийг юм мессеж авч бол юм гэдэг болж байгаа шүү дээ. За тийм учраас одоо яг энэ чи би магадгүй доллар индексийг нэг тийм удаан их юм чопи байдлаар тийш өсөлттэй харж байгаа учраас доллар USD-г бол яг нэг иймэрхүү яг энд гаргаж байгаа хөдөлгөөнүүд яаж яла яг нэг тиймэрхүү юм чи жоохон доошо чиглэлтэй нэг иймэрхүү тэг юу гэдэг юм бэ те хөрөний хэвшиглийн хөдөлгөөн гараа явах болов гэж бодож байна. Тэрнээс эхлээх хүчтэй доллар евро дээр өсөлт нь гоё хөдөлгөөн барьж авах амар хэцүү л байх болов гэж харж байна да. За копер. За копер үү. За энэ нэлийн олон нүтэ хүмүүс жоох нүдэн жоох юу харагдчих юм аа. Түү зад юунаас нь харчих. Үгүй за би мэдээний техник бодол копри яг энэ хавцаа явж байхад нэг энэ сэрийг гэрн байгуулад нэгэн нэг бол олон бичлэлттэй нэг техник шинжилгээ бол байдаг одоо хаана явт юм бол а үндсэндээ за эн чи чинь бас нэг энэ санаж байгаа юм чи ахаад нэг спил ан бас тий ан шип энэ спил ан дээр үржих юм бол дэшийн хүртэлн лонг харчна гэж исэн хараахан хурж амжаагүй чиний ерөөс өөдөө шэстлээд гараа явцсан. За копер яг өсөлттэй байна. Тэ? Энд чи байсан доог ивдээ дэше гарчиж байгаа шүү дээ чинь. Тэгэл ингээд цаашаагаа явах хөдөлгөөн байна л гэж харж исэн. Яг энэ сэрийг бол сэтэд гарсан. Сэтлэгтээ бас сэрэний буцаад энэ дедлайнууд дээр яаж харьцаж бас эсэргүүцэл авч байгааг бол харж байгаа. За ингээд том цагаас дандаа жижигрээ явчихна. За одоо энийг ингээд харцсан бол ягаад магадгүй бид нар энэ өсөлтийн хөдөлгөөнийг дээш өссөн
зөвхөн яг энэ хөдөлгөөн дээр нь сэрээ зурж болохгүй гэж тэ. Одоо сэрээ зурна гэдэг маань ерөөсөн хааш яг ямар налуунд яаж одоо тий хаанаас магадгүй хааш ирэх гээд байгааг л одоо тодорхойхгүй болох гээд оролдоод байгаа л юм шүү дээ. Тэгэхээр тий одоо асууж бол тийм бол хөгжүүлнэ. Услаар би анх удаа энэ лайв дээр нөрж харж байгаамаа. Нэг асуулт асууж бол тийм бол үүнд за яг намайг ярьж дуусны дараа хэвэл микэн нэгэд ярддаг байгаа шүү. За би гээс. За уучлаарай да ойлголоо. За тэгээд копер бол иймэрхүү байдалтай өсөж явж байгаад ингээд унсан. За сая энэ таазыг олсч чаддгүй эсрүүцлээ аваад өсөж байгаа харагдчихээн. За хизэн энэ дэр бас те одоо энэ хаваас магадгүй стрэт гарч байгаа энэ яваас сел ордрууд бас харж болохоор байсан байгаа юм. За гэхдээ олон цагийн хамаарлал бид нарт яагаад хэрэгтэй вэ гэхээр а эргээд дахиад дөрөв цаг руу шилжүүлэнгүүтээ яг сая одоо энэ сэрээ болохоор шүү дээ тий. Одоо миний гаргаж ирэх гэж байгаа сэрээ яг энэ хөдөлгөөн дээр зурагдсан сэрээ шүү. За дөрөв цаг руу ахаа шилжүүлээ. Дахиад яг саяны уналтын хөдөлгөөнүүдийг харж авч байгаа сэрээ. За энэ сэрэг харин ашиглаад гэх юм уу. Энэ ихтэй жоохон дэрэнд эсрэг арилжаанд бол оролцсон. Энчнээс энэ үртэл ихний ялчинд энэ үртэл явна гэдэг арилжаа бол хийсэн. За тэгээд өстоны худалгүй буцаад бүр 50% рүүгээ очсон. За өнөөдөр бол ингээд 50% дэшиг. Сэрэгнийхээ 50% гэдэг нь одоо нөгөө медиан лайн яг энэ голын медиан лайн гэж ярьдаг шүү. Тэрийг бол бүр ингээд сэтлээ явж байна. За энэ уналтыг за энэ дээр би ярьжсэн санагдаад байна. Өнгөрсөн ортоход хэрвээ копер яг энийг нэг урдчилж байгуулад хэрвээ энийг доошоо сэтлэх юм бол энэ сэрээ магадгүй копри ханшиг барьж болохоор налуутад юм сэрээ гарчлахыг үүсэхгүй маа гэдэг яг урдчилж байгуулад ярьжсэн санагдаж байна. Өнгөрсөн 7 өдрийн хоёр дахь бид нарыг хүчсэн хүмүүс авах юм бол за тэгээд сэрээний дотлын бүсэд очичлоо. Ханш консалтейшн эйжент аль хөрхийг бол бид нар яг үндэ тааж хэлшгүй. Тэрийг бол тааж хэлэх юм л хэцүүх тий. Энэ үртлийн үртэл явах боломжууд одоо нэг тийшээс тэлэ гараад ирэх юм бол ахаал дараагийн хөдөлгөөн ингээл ороод ирнэ. Эшигээ хөрөх боломжтой л гэсэн магадлалуудыг л гаргаж байгаа. За тийм мэтэрч нөгөө жижиг цагт дээр нөгөө нэг л ахаал хадаг юм удаал харнаа л гэсэн үг. За ахаад одоо за нэг бүр яаж байгаа ш. Ахаад одоо энэ хөдөлгөөн төр энэ дэшиг ингээ өсөд явж байгаа нь үний юм бол ямар налуугаар бас өсөж юм хаана буцаж унах уу хаана уурах уу уурах уу гэдэг нь одоо хааш яаж ирэх үү хаана буцаагаад энэ пул бак гэдэг хөдөлгөөн консалтейшн хөдөлгөөн маань буцаад яхаар байна гэдгийг хааж болохоор байна. За эн чи нөгөө жижиг цагийн сэрэм байхгүй болчих. Я. Маш сэрэг дутлаа гэж. Аа, надаа ингээд юм лайв хийгээд. Аа, за тийм тохиолдох юм гээд юу ятсан байсан. Энд дэр тарлаа зурцсан байсан. За нэг энэ налуу барай. Болохгүй гэж бодох нь арай л та. Ахдгүй юм шүү дээ тий. Тэгээс би лаймус гэдээ явж байгаа. Тэгэдэг ч юм уу тий. За доошогоо коприг буцаагаад одоо саяны том сэрэгэр одоо бидний хөдөлгөөн болгон дээр сэрэг зурж хараад шүү дээ. Тэр ерөнхий том цагаасаа за уналт харж байгаа мөсөл тарж байгаа юм уу? За энэ нь өөрөө импульс хөдөлгөн байгаад байгаа мó correction хөдөлгөн байгаад байгаа мó гэдгээс хамаарат одоо ямар арилжаа хийх гээл энэ дээр төлөвлөд байгаа гэсэн үг хэвчихгүй. Жишээлбэл энэ сэрэний налуу доошоо ишээ явж байгаа чуугарж урж ирэх үед би шорт арилжаа харна. А дэшээгээ ингээл явуулах юм бол би ягаад энэ дотлын бүсдэнд эргэтэн
ийм батарей нь хүлээж байгаа задруулал ягаал арилжаанд тийш ороол байж болохгүй гэж тийм хэрэв хөдөл цаад логик нь ловын онолтой толгуулж байгаа учраас яг л ийм арилжааны боломжуудыг гаргаж өгдөг л арга шээ. Тэрнийхээ дагуу л яг ингээд яа одоо энэ саяны жижиг цагийн дээшээ хөдөлгөн одоо буцаага томруулаад хараа хараарай. Саяны сэрэч нь энэ чий байсан. За том цагаараа энэ чинь өөрө уналтын чиг хандлагатай болсон. Энэ бол full back юм байна гэж байна. Амчинаас магадгүй ингээд за зүгээр л одоо юу гэдэг миний зүгээр фантаз шүү. Сэрэг ашиглаж болох юм уу гэж тайлбарлаад байгаа. Одоо энэ үед ирэх нь магадгүй тэр дээр юу ус чинь харж байгаа доош голон гарилж хардаг юм байна. Ийм л амжиг л олгодог гэдэлтэй. За буцаагаад үеэн готны өсөлтийг чинь сэрэг ороод байхгүй. Та гэдэг ч юм уу. Бид хөдөлгөн болгон дээр үндсэндээ сэрээ татаж ханш одоо яг аль хөдөлгөн дээр яваад байна гэдгийг л харж болж байгаа юм л да. Тэрийг л харуулах гэж зорьод байгаа шүү гайс. Сэрээний талаар бол бас техникийн имшилгүүдийг бас хурсан үзээрэй. За ёо, STK-д өнгөрсөн 7 өнөخت бас сэрээ шинжилгээ харуул ярилцчихсан санагдчихээн. За бас нэлен олон SP line үсгсэн. Өнгөрсөн 7 өнөخت хаан шаан явжлаа. Хэн байна уу? Энэ хэвцээ явжсэн. Ирээрөө цаад ороод ирсэн. Энд чи дээр нэг бас нэг юм жижиг SP line байгаа юм байна да. За эхлээл тэрнлөөгөө чиглэн тэгэл цаашаа хааш хүмүүлнэ. Дэдэшээгээ чиглэлтэй хандлагта байна гэж ярьж ирсэн. За бүр явсаар гад медиан line энэ бол нэлен хурц хөдөлгөн хийсэн буцаад ингээд энэ цэгийг унах цэгийг бол л хамгуулцсан. Аа бол л яг тэ энэ чинээс ямар арилжаа хийж болохор байсан бэ гэхээр рүү орж ирээ шалгаж байгаа үед битлэн та зуртал нэм арилжаа хийж болох вэ жи. Айн байна да. За хан шод ингээ буцаад унсаар одоо бүгд маш хүчтэй буцаад унаад ирсэн. Одоо энэ ахаал нөгөө нэг нөхцөл байдлыг бүрдүүлж өгөх юм бол гарч байгаа л энэ чи дав өвдлүүлээд энэ чи нэс үүсэлээ одоо өвдлүүлээд энэ чи батарейн зурхно яад ямар мэдээлэл өхнө тэрийг гарч байгаа л ахаал тийшээ орох гэж л оролтно гэсэн үг. А эсрэгээрээ буцаад энэ саппорт өгөөд байгаа юм да. Энэ чи доош сэтлэт гараад ирэх юм бол буцаал доош нь гарч байгаа гэсэн. Ханш бид нарт ямар мэдээлэл өгч ин яг тэрийг ашиглал аавал энэ дэшигээ өсгөн яг энэ дээр л ирэхээр ойгоод өсчтэн гэсэн утга санаа бол биш. Энэ бүсүүд тэр ирэхээр ханш яах болох вэ гэдгээд бид нар нэг анхаарах цэгүүд л болчихж байгаа байхгүй ямар арилжааны шинжилгээ төлөвлөгөөтэй байх уу гэдгээл урдчилж харж байгаа л гэсэн үг. Айгуу тусвалдаг гэсэн үг. За STK-д тэгээд тийм мэдлэн гаргасан байна. Oil corporate нар нэлээд адилхан төстэй ануудыг хийгээд ороод ирсэн. Яг л энэ бол яг л дөнгөж сая сэрэнийхэн нөхцөлийг бүрдүүлсэн байгаа. Энийг доош өсөллөө. Доош өсөлснээр энэ сэрийг зурж бол тэгэхээр яг сая copper oil хоёрын сэрэ бол маамар ойлцох хэвчтэй юм чинээсээ олбоцаал явал медиан лайнаас явж байгаа харагдсан арилгалаа болсон байна. За oil дээр өмнөх юуг нь харъя гэж бодсон. Oil дээр бүтэн одоо хаана явна вэ гэж харах юм бол за энэ нөгөө нэг амжигтай нөгөө нэг фьючерсийн зах зээл дээр хасах масах үрдэг. Гэхдээ бид нар хэвч юм хасах үнтэй үрч боддгоо байхад нэг юм болж исэн түүхэн өдөр байлаа. За тэрнээс хойш бол oil мөнхийн өсөлттэй байгаа маш хурдан сэргэлтийг авч өссөөр байгаа. Нэг бол яг энэ бодлогоос л харж болж юм те. Өсөлт явж байна, явж юм. За энэ чинь нөгөө сэрэний үндсэн бейс болох тэрнээ ингээд дэше сэтэрлээ яваад байна. Аштай ши өсөлттэй явж юм. За энэ чинь нэг SP line үсгсэн байгаа. Чи. Яг энэ SP line гэдэг юм. Яг энэ сэрэний налгуутаа яг адилхан байдаг шүү. Яг энэ налгуутаагаар адилхан авч үздэг. Өөрхөн вектор онцлог л аваад байгаа юм л та. За тэгэхээр одоо эн чи ямар дүр зургийг үүсэж байна гэхээр
энэ том импульс хөдөлгөөн авчаад эн чи нэг хэсэг correction яваад эн чи ахаад доо өгдөөд дахиад эн чи импульс хөдөлгөөн явцсан. За энэний харин нэг том хөрөнгө хөдөлгөөн чи явж гин удаа гэж харагдчихсан. За нэг дахиад нэг иймэрхүү хөдөлгөөн дахиад энэ дотлыг яруулыг ирж шалгах энэ дотор нэг юм иймэрхүү хөдөлгөөн яваад хэрвээ иймэрхүү хөдөлгөөн явах юм бол гэсэн үг шүү. Энэ яг бол одоо нэг засварын хөдөлгөөний баттерийн зурагдж байгаа дэшээ задлах магадлал өндөртэй баттерийн зурагдж байгаа яг тийм зураг бол анзаарэгдэж байна. Гэхдээ энэ бол ерөөсөө гүцээгүй батлагдаагүй зүйл. А би бол яг ийм одоо дүнгийн хөдөлгөөн гэж зүгээр таамаглаж байна. Маш удаа үтэнтэй энэ дотор бол бүр ингээд хай май хэвдэд бол явчих гэхээс илүүтэйгээр наан бүтсэнийг эргээд нэг ингэж чагаад энэ баттери нэг хүлээд дараагийн хөдөлгөөн. А за ямар ч л өссөн энэ хүртэл энэ хай хүртэл явах. Одоо юу гэдгийг нөхцлөөс барьж бас болтгоо. Тэгэхээр тиймэрхүү ойл дээр альжаа хийх байгаа бол би лав хувьда яг тиймэрхүү хөдөлгөөн хүлээнэ л гэсэн үг. Бодлоогүй юм чи. Цагаараа тиймэрхүү мессеж авч байгаа бол тэгэл чи томоо хөдөлгөөлөл энэ батер нэг дэшин сэтлүүлж хийж лонгор хийчих хэлнэ л гэж би харж юм даа ойл. Чин тэгээд зүйлээ ата чи би бол харж юм дараа энийг хэр охно харцгаая энэ юмрхүү байдал гээд уулаад үлдээ. За еврозарыг бол 7 өнөө болгомшихгүй ханаад байгаа. Тэгээд за энэ чи юу болсон? Гэтэ өнгөрсөн 7 өнөрт нэг сэрээ зур ура тавьсан байгаа даа шүү дээ. Тэрийг боцож орж ирчээд ингээд байгаа. За тэгэл эргээд энэ аваас төрөө хөдөлгөөн үүсгэж жаад нөгөө нэг импульс коррекшн гэдэг хэлэн гаргаж байгаа хөдөлгөөнийг гаргахыг л одоо юу гэдгийг биднээсээ бий болохыг л хүлээгээл авчих. Э чи импульс орж ирсэн бол энэ чи коррекшн харж байгаа л би лайн айлгуулах ахуулаад ороо тийм нөхцөл байдал үүсэх юм бол бүр шийдвэр гаргахад амар амруулаа явчихдаг. Яа нэг тийм их нөхцөл байдал ахаад л өглөх нэ. Стисаар атлахын доо. Австрал энэд явж өгч хэлээ шүү. Энэ нэлен дээрээс таамаг хийсэн батга. За энэ чинээс энэ хүртэл өнгөсөн за мөлийн төгцсөн байгаа. Энэ дээр бас чи орсон хүмүүс л зам нуу байгаа юм байлээ. Яг энэ нөхцөл бол арай өөр нэг нөхцөл болж харж байгаа. Амцагараа те энэ чи ирээд унаад байгаа. Унаад байгаа. Ягаад энэ цаашаа энэ уналт ишгэ энэ бүс хүртэл унчаад байгаа учраас энэ тогтол ахиж тэн дээр гарах уу гэдэг логкос гарах гэж ирдлийн дээрээс нэлээ унах гэж орно батерийн дээр зурж байгаа бас нэг болоогоох. За энэ дээр одоо жишээлбэл за энэ дээр ингээл та сэрэд урж үзээ л да яа болохгүй гэж. Энэ ингээл нэгтэн сэрэд. Э? Or maybe юм хөтлөө. Ахыг үгүсэхгүй. Үгүсэхгүй. Ингээд цаашаа уналтын байгаад уналтын нэг сэрэг зурчих болчихж байгаа учраас ингээд одооний энэ чиг хандлага бол уналтын хэм маяг руу орцсон байна гэдэг ингээд шууд харсч болж байгаа. Хаашаа за яг хаана байгаа юм. Ингээд шууд таама. Тийә, заавал тэмдэтэй. Евро. За евроодыг евро
австрал доллар өнгөрсөн 7 хоногт бас вебинар дээр яригдчихсэн. Аа том цагийн зургийг энэ сэрэн дээрээс харуулж ирсэн. Тэ. Шинжилгээг санаж байгаа бол тэ. Сэтлээ доошоос энэ доороос буцаад нэг эргэх хөдөлгөн. Нөгөөл одоо энэ сэрэг зураад автсан бол хань шивж явж байгаад дээшээг лонг арилжаанд орох хамгийн төгсөгч нь яг л энэ сэрэний нөгөөл энэ налуучнд л гэдэг утгаараа энэ чи эргэхт нь лонг харнаа л гэж хэлж ирсэн. За энэ яг хүмүүлэн дээр энэ хөдөлгөн явхаас өмнө зураад яаж ирсэн. Тийм баг 4 мөн сарцж байна уу 5 сарцж байна уу ярьж ирсэн юм аа одоо. За эргэл яг хүсэлтийн хөдөлгөөн дээр нөгөө сэрэг байгуулаад автсан шүү дээ. Тэ өнгөрсөн 7 хоногт чинь. Тэ. Энэ хөдөлгөөн энэ ловыг эвдчихэж байгаа. Энэ ловыг анш маань өөрөө ловор лого эвдчих чадаагүй юм чи. Буцаад явжгаад за яг энэ чи нэлийн хөдөлгөөн бол би болж байгаа. За энэ чи яг сая юм ловор хаяг бол эвдээд дэшиг хөдөлгөөнөө ерөөхдөө хөдөлгөөний сигналыг бол одоо өгч гинөө гэж ойлгож байгаа. За тэр үед дээр нь зэрэг бол даундаа тэгэл лаваад сэрин ханаас буцаж ханш буцаж ирэж байгаа яг сая гоё хэлж өг өндөр магадaltaа бас хэлж өгдөг юм бол байгаа даамаа яг л сэриний дэдлэн бүсэс ханш маань буцаад эргэж энэ дэр нэг хин яваадсан эс тест билайн дэр нэг ханш нэг энэ уналтын нэг жижиг засварыг хийгээ дахиад үргэлжилж яахан одоо дүн шинжилгээ юу ах вэ гэхээр энэ ловыг эвдтэл анш доошоо эвдэж гарч итэл бид нар доошоо гэж харахгүй шүү. Энд чи ирэхээр нь дахиад яга байдаад яж болохгүй гэж тийм. Дахиад нөгөө нэг энэ том импульс хөдөлгөөнийхөө засварын хөдөлгөөний гарахыг хүлээж байгаа л дахиад энэ шиг болж харж шүү. Энэ үнэхээр энэ SP line-ыг сэтлээ доошоо энийг ийм хөдөлгөөн гарч ирэхгүй юм бол яг л нөгөө л тавтамжаараа яг л ингээл юм их байх гэдэг нь хараа л байгаа юм байна. Яг уу дарам хүмүүс бол бүр гой тийг одоо тий арилжааны гой барилла эдэлсэн хүмүүс бол одоо энийг ярьж ирсэн шүү дээ аль өнгөрсөн энэ үед ч юм уу арилжаа нь одоо ингээд үүдийн ингээд лонгто ороод авцсан хүмүүс бол урт барьж чаддаг свинг трейд хийдэг удаан хугацаанд барьж чаддаг хүмүүс бол нэлээд ороос арилжаанд оролцох боломжтой л байсан гэдэг. Одоо таглал энэ батер нэг сэтрэх үед гэдэг ч юм уу тий гэл нэг сэтрүүлэл арилжаанд ор сэтрүүлэл буцаал хэрээр ороход энэ үед орч чадсан болов те энэ л нэг юутх юм байна гэж өнгөрсөн 7 хоногт ярьжсэн бусдаар болов тэгээд хаш ойртохгүй явсараа л ингээд ийшээ яваад гэжсэн. За тийм барилж чадсан хүмүүс бол удаан хугацаанд барих бол гоё да ингээд дундуур нь орж байгаа хүмүүс бол ягаад нөгөө л хөдөлгөөнөө үлээж байгаа сэтрүүлэл ингээд лонгд ороод ажиллахгүй ин дэйтлийн таацан дээрээс нь одоо шорт орцсон уу тэр барих хөдөл зүгрэл. За нэг дараа нь гэдэг. За энэ үү. За шүү тариулчид доосолт нь. Ерөнхийдөө яг тренд дээшээгээ явж байгаа гэж үзэж байгаа шүү дээ. Ерөнхий тренд арилжаа хийх хамгийн гол юм нь бол эндээ дагаад тренд бол чиний найз гэдэг ансанаад ринд дэгаал арилжаа хийгээ явуудах нь илүү баталгаатай гэж үзтээ. За, зарим нэг тохиолдолд сэрэний дээдлийн таазан дээр эренгүүтээ энэ шууд унаад байна гэж бас байдаггүй те. Ер нь яг тренд дэгаж явсан хамгийн илүү үр дүнтэй гэдэг утгаараа л одоо яадаг. За яг энэ дээр байж болохгүй юм бол байхгүй. За энэ дээр юу үүсэх чинь? Дабл топо үүсэх юм уу? Тэрнийх нь нэг лайник доошоо сэтэлж чинь үү? Тэ одоо хардаг юм хараад яг эмчнээс би шорт харъя л гэж та юунод хайя л та тий. Учир шалтгаанууд хай. А тэрнээс бол шууд эн чи эренгүүт нь сел дарах юм бол амар аюултай. Эн чи ирд сел дарлаа ахаал дэшээ явчихын стоп лосс хэд цохиулах юм бэ тий. Чи 2 цаг юм шүү дээ. За энийг бүр 5 минут дээр тавиад энэ яг энэ дэтлийн өрийг харъя.
За тэгэрэг ягатхыг 5 минутаас. За минутаас тийшээ хараа. Тоглооч. За энэ нөгөө сая сэрэний дэдлийн зүгт юм. За. Энчнэс саний энчнэс эрэнгүүт энэ өрөөг бид нар яг сэрэн дээр орон дэрний эрэнгүүтэнд сэлдэт байх айгүй хэцүү л дээ. Гэл дэш энчи байлаа гэж бодвол энчи байлаа гэж бодвол энчи байлаа гэж бодвол оролт ийгээд байл айгүй хэцүү. Энэ өрөөг олох гэж оролдохын оронд яг нэг нөхцөл байдаг нь юу гэхээр эргээд энчин энэ давыг хийдэг нөхцөл байж болно шүү дээ. Тийм үстэ. Одоо энэ энийг дав байлаа гэж үдээ. Тэгээд өсөлтийн импульс correction импульс correction энэ lower low импульс гингүүтээ энэ энчи үссэн хайр гэвдэж чадлгүйгээр энэ lower low-ыг хаан шаан сэтэлж чинь энчи сэтэлж чинь энд л сая чи баталгаа авч доошгоо ажиллаж байгаа нь болох нөхцөл байдлыг үүсгэж байна. Миний short term-ийн хэн энэ 20 оны December-т яг осч исэн орой дээр сая гинжлэх хэмжээний орой дээр очисан байх гэж хараад тэгээд би short орсон. А за энэ яг юу нэг вебинарын дараа болоо. Яг сэрэний дээдлийн орох нөхцөл бол яг ийм баталгаа авч ийж л орно. Заавал энэ новыг эвдлүүлж ийж. За энийг эвдлүүлэл за энэ бол одоо ингээд доошогоо арилжаалагдаж болох нэ. Энэ новыг эвдлүүлчихэж байгаа юм чинь энэ чи нам оройнууд үсгэе яваад байгаа. За нэг иймэрхүү бүл баг хүлээж аваад нэг иймэрхүү хөдлөн гарах юм байна гэж тамар бол за зөв шорт арилж авах юм аа. Гэхдээ энэ маань өөрө трендинг зэрэг учраас би бол хэдэж зөөлөхгүй а энэ хаанч буцаагаад даавал тэр доошогоо тэмүүлэхгүй хизээ ядаг үнэхгүй ярилж болчихдохгүй ингээд ишигээ буцаад өсөөд явах хэнт ч үгүйсэхгүй. За яг тэгэл ингээд харчих болж байгаа юм л ингээд баг цаг дээр ч гэсэн сэрээ ажиллана шүү дээ. Үнчээ доо үүсгэсэнд бол сэрээ ягаал хаана ажиллачаа хамч болохоорс ингээд зүгээр харъя л та. Сос би ерөөсөө огтхонч хоогныхаа зүгээс зөвлөхгүй нөгөө трендийнхаа дагуу л арилжаа хийгээд явах юм аа. Зүгээр. За тэгээ мэдээж яг магадлал өндөртэй яг иймэрхүү нөхцөл байдлуудыг баталгаажуулж авчгаад би ч гэсэн хай магадлал өндөртэй юм дээр бол ордог л тоо. Гэтэл нэг тийм орсон ч нэг тийм гоё холын арилжаа бол ерөөсөө болж чаддгүй шүү. Тэгээ нэг юм нөхөн налуутаа л ханш маань ингээл унаа явж байгаа юм биш тийм одоо нөгөө сэрэний дэтлэг чи өрөөнөс 5 минутын чарт тийм тэр нь унлаа жижиг бүтээр нь унлаа энэ чи ахаа жижиг бүтээр нь энэ чи унлаа аа даа гэдгийг тийм ингээл яг энэ болгоноос ингээл сэл ороод яваад байна гэдэг бол хүндтэй яг хааж болохгүй бол байхгүй амтан жижигхэн стоп лосстай арилж байгаа нь хийж болох юм. Гэхдээ би өөрөө бас яг ингэж гэж байгаа л магадгүй энэ сэрэний алог дэшин сэтлэг доо ирэх үед нь юу байгаа юм гэсэн. Донг арилж байгаа юм л гэсэн чухал чухалчилч л үзэн бэ. Зяан гэх зэрэг бол хаан л хаан зурж бас хан шиг хаанхан явж гинэ гэдгийг харж болж байна. За паунд yen бист word паунд yen-ийг гараг өнөөдөр бас харлаа нэг сонирхолтой юу боллоо ч. За тийм. Үнсэнгээд ингээд одоо сонсолтын тренд за сонсолтын баримт дахиад сэрээ. Иймэрхүү сэрэний дүр зураг үзүүлээ явж. А за яг налуунд ингээд ханш маань ингээд явж байгаа юм байна. Би өмнө байгуулж исэн сэрэг устгацсан юм байлээ л таа бол. За түрүүн юун дээр юм жишээ харагдлаа. Түрүүн бас нэг юм дээр нэг юм хүч жишээ харагдсан тий. За яг одоо ханш маань явж байгаа доор арилжаалаг гэж байгаа шалтан солигдоод сэрэний дээдлийн бүсэд арилжаалагдчих явж байгаа. Эмчи буцаад доотлолт ороод ирж байгаа. За энэ гихтээ
өөрөө энийг бид нар юу гэж харж ийнэ гэхээр юу гэж харж болох вэ гэхээр нэг бүс хөдөлгөөний чинь амс суурь хөдөлгөөн орж ирж байна. Тэгээд нөгөө нэг хүлээгээд байгаа сэрэний чинь дотлын бүс рүү ортод ирсэн байна. Одоо бид нар юу анхаарах вэ? Одоо за лонг явах төхөөд байгаа юм шүү гэдэг мессежийг гинчнээс авч байгаа. За тэгээд нөгөө нөхцлүүд байх үлээ, тэ. За энэ бол ихтэй нэлен дэйли нэлен он цагийн чарттай. Тэгэл жижиг цаг руугаа оруулж ирж байгаа л энэ ханш маань. Энэ хвцаа жижигхан дов эвдлүүлээд энэ хавс риск энтри орох юмуд бол байдаг, боломжууд бол байдаг. За тэгээ бүр баталгаачхан мэдээж тэ одоо яг тийм ханш яхаас шалтгаалаад ингэж орж ирээд энэ чин дово эвдээд энэ логиг эвдэхгүй ханш эргэж буцаад за ингэсэн тохиолдолд мовтгүй цаашаага энэ бүр ингэ урт ярилцаа болох өндөр магадaltaа болоо явчихдаг а. Яг ингэж явна гэсэн үг бол огт юм бишээ. Хэрвээ ийм нөхцөл байдал үүсэх юм бол л гэж дандаа ярьж байгаа шүү. Тэрийг бас зүгээр болохоо. Амиг ийм хөдөр зур үзүүлээ явж байгаа юм байл шүү. Дэйли дээр аатаа. Аа тэгээд доошгоо онлоотой. Ч сарагдчих байх шиг байсан. Нөгөө батарын дээр чинь зурсан сэрэ нөгөө дээшээ стрихийн хүлээгээд байгаа. Тэрийн сэрийг тестлэх явах үед ягаад арилж чана парж болохгүй ч тэ одоо нэг лифт овч одоогийн байдлаар юм шээ. Заа магадгүй ханш орж ирчихээд довыг ивтэхгүй буцаж эргээд энэ дово ивтээд юм гарах үе. Тэр үед илүү он арилж чадах илүү баталгаатай болно л гэсэн. Өндөр магадлыг үзүүлэл авчдаг. За. За 2 3 юу яриад. За котон дав уу гэж өнгөрсөн 2 дахь бас олжсэн тий. За нөгөө сэрэ нийл юу. Хойд дав уу энэ хвцаа явчихсан тэгээд үгэд. Дээдлийн сэрэний дээдлийн бүсийг шалгачаал эсрэгүүцэл ороод ирч. Нөгөө додлын бүстэ ороод ирч. За ханш өөрөө нөгөө л яриад байгаа юм тий амралтын хөдөлгөөн яагаад энэ давыг өвдөж чадахгүй за бүр цаашлаад уулын нь бол яг ханш энэ бүс рүү орж ирэх тийм нөхцөл байдал байх юм бол бүр цаашаага лонг ярилцаа ихдээ илүү тохиромжтой болоо явчих заяамаа. Яагаад гэхээр энэ бүсэл бид нар нөгөө итгэдэг нь шүү дээ чинь амар олон шалгагцсан энэ ханш дээр ирээд юм хэдэн ханш ман дэшигэ явчаад байгаа учраас яагаад дахиад энэ чинь ирэхдээ явахгүй гэж гэдэг магадлалын онол дээр л тодорхойлж байгаа шүү дээ. Тэрнээс бол яг энийг ингээд явдığımа гэж бол уус хинт хилээгүй хинт баталж чадахгүй. 51-с дэшигэ магадлалын өндөртэй байдаг учраас нэг бид нар техник шинжилгээндээ ашиглаж болоод байгаа юм аа гэсэн үг. За natural gas, за natural gas бас сирэний. Хаал яах вэ? Ийм хөдөлгөөний яа хүлэгж, ийм хэрэв нөхцөл байдал үүсвэл яагаад арилж чанд лонг орчлохгүй юм чи? За кофе за тэгээд тусгадаа. За нэг кек сэрэг кек яг бүтэн ирсэн чинь амар хүмүүстэй нутгартай санагдчихж байгаа бах. За кофег би нэг өөр зургаар өөр шинжилгээгээр хараад үзсэн. Энэ одоо нэг юм хүн. За энэ бүрэн зургатай харуулсан байна. Ямар хүн бас сэрэ байгуулж болох юм болоо ханшиг тамгуулж болохоор харагдчих байгаа юм. За дэд ханш дэдлийн бүсийг сэрэний дэдлийн бүсийг дэшээс сэтэлсэн ч гэсэн ханш буцаад сэрэ рүү орж ирээд орж ирчихэж байгаа учраас одоо бас л өгөөл хөдөлгөөний үйлдэж байгаа доошгоо энэ дотлын бүсд орж ирэх яг тэр үед нь энэ маань өөрөө бас ямар хөдөлгөөн хийж нааш орж ирэх нь гэдгийг бас амар сайн анзаарна. Ингээл орж ирэх болгонд нь бас баядад байна гэж байхгүй тийм нөгөө нөхцөл байдлын үүдэг юм уу. Сэрэ За окей.
Ерөнхийдөө вебинар дууслаа. Одоо бичиж байгаа юм ах юм бол ойлцохгүй дөө. Ганц зөв асуулт нь тариллаад. Биткойн үүдээ төгсөхгүй юм. Нэг асуулт байна. За. 4 цагаар сэрэ зурж байгаа шүү дээ. Тэгээ дараа нэг дээр зурж зурчихаар нэг тэг зурхаар хоёлоо давхцаж харагдаад байгаа байхгүй юу? Аа, тэгнь. Өөрөөр хэлбэл цаос цаостаа гарч ирээд байна, тийм ээ. Тэрийг яаж гаргаж ирэх вэ? Зөв зөв. Аа, энэ сэрэ рүүгээ ер нь сэрэ ч юм уу энэ зураас руу ямар нэг юм чи байгуулж байгаа энэ хэлгээнд ашиглаж байгаа дүрс гэдэг юм. А манайх яг асуулт асуухгүй ч юм уу ярихгүй фон өндөртэй байна. Амар чанга сонсогдчихв. Тэрийнх нь шум. Бүх хүмүүст яг ингэж амар чангаар сонсогдож байгаа гэсэн үг шүү дээ. Ганцхан надад шүү. Бусдынхаа бас амар хүндлээд ярихгүй байх үед мик хаагараа за. Ороод visibility гэдэг одоо энэ харагдах юу гэж байгаа. Тэрэн дээр нь чи wiki-ийнхаа chart-ын дээр энийг харуулмаар энэ daily-х дээр харуулахгүй зөвхөн баг цаг дээр харуулмаар нэгэд ингэж сонголтуудаа хийгээд гараад ирдэг байх шүү дээ. Treating view. Аа за за баярлаа. Боломжтой байх тий. SMP гэхийг үс харж байгаа бол SMP 500-ыг тэгэл одоо нөгөө өсөлттэй л байгаа юм чинь өсөл явах бах гэж харж байгаа да. Яг нэг юм ойлсон юм шүү. Тэгэхээр алгатай югаар л ингээд одоо тохонд болгосоо явж ах шиг байна. Тэгэл жоохон хөндлөлт үзүүлчихэл ингээд өсөө яваад байгаа ч одоо нэг ингээд харах юм л тий. Тэгэл энэ хөдөлгөөн хийгээл явах ах гэж бодож байна. Тэгэ шигэл улам өсөөл явах ах. Авналт бол тэгээд эдгээр нэг импакт том грэпш нь олж ирэхгүй л тий. Трик дахин таам болж хэлээ гэж. Парламент нэг асуулт байна төрөөм би өөрөөс чи асууж хагаад орхисон. Би гол нь анх удаа энэ вебинаар нь үзэж байгаа маа. Тэгээд миний ганц асуух гэдэг юм болхолоо хамгийн гол юм дээр нь энэ стрегийг зураад байгаа нь энэ магадлалын онлоор их өндөр байгаа хэлтэй. Гол нь тэгээд эдрийн онлоод байгаа босоод байгаа шалтгаан нь янз бүрийн зах зээлийн хөдөлгөө эдийн засгийн нөлөөлөл гэдэг юм дээр нь ер нь яг энэ оролцож байгаа усууд нь тийм тайлбар өгдөг юм уу? Тийм хийдэг болоо, тэрийг судалдаг болоо, сонсдог болоо гэж асуух гээд. Аа тийм мэдээж тэгэн штэ. Ерөнхий зах зээлийн чиг хандлагыг фундаменталаар мэдээнийхээ югаар мэдээж судлан айлулах ойлгох гэж мэдээ уншин Bloomberg дээр аналитикууд юу гэж ярьж байна за тий хэд хэдэн мэдээлэл авчдаг вебсайт цугууд байгаа тэнчнээс уншин за нөгөө бодлогын хүмүүс маань нөгөө фомсын уулзалтаар ямар мэдээ гарах гэж юм тий нон фарм сар болгоны 1-7 оногийн 5-дхад гардаг нон фарм буюу ажил хөдлөлийн төвшин нон фарм гэдэг хоёр мэдээ зэрэг гардаг тэр маань ямар ямар одоо резулттай гарав ямар резулттай гарах юм бол ханьшд яаж нөлөөлөх вүлээ гэдгийг бас анзаараад яг тухайн үед нь бас дэлгэцээ шийрлээ за ямар нөлөөлөл гарах нь хэдүүлээ цогтой харъя гэл яг ингээл суугаал ойлгохыг хичээгэл байдаг л даа яг зөв дан ганц техник шинжилгээгээр бас яг энэ мань өөрөө юм магадлал өндөртэй гаргаад яаж байгаа ч дан ган одоо цорын ганц техник шинжилгээндээ тулгуурлаад арилжаа хийдэг хүмүүс бол зөндөө байгаа эти өгт хардгуу аа миний хувьд бол яг ойлгох бас мэдээг айгүйх хостолох гэж үздэг л юм л тий. А тэгвэл өөрөө одоо жишээ нь та энэ мэдээлүүдийг сонсоод энэ мэдээлүүдэд бусдаа хаваалцаад яг тиймэрхүү маягаар зөвлөж явдаг гэж ойлгох юм ба ш тийм үү? Зүгээр юм мэрэгчсэн хүмүүсийн хажууд бол яг энэ хүнд ингээд тааж зөвлөх гэхээсээ илүүтэйгээр за ингэдэм биш үү гэж л цугтаа суралцал явж байгаа үндсэндээ. За яг байнах. Яг хөө энэ дэр одоо өгдгийн ажилтгуудын төв шин нэмэгдээд гарчих юм бол ханшинд доллар нэг. Баасан байна. Таам сайхан байна уу? Өөдөө сайн сайхан байна уу? Таам. Намчаа сайхан. Аа намарчаа сайхан байгаа шүү. Биткойны нэг хараад өгөөч. Биткойн ярч юу лээ. За ахад сэрэ зурж болж ирсэн шүү. Тэгээ сэрэ нэг.
гарын зэрэг зурсаж байгаа нэ яг нөгөө унаж явсан доо. Аа за очлоор миний компьютер жоохон гацаадах чинь энэ чи доо хөвдөлдсөн. Тэгэхээр ашман ингэ дэшиг хөвдөл явчихж байгаа. Энэ зэрэг ингэ арах юм бол энэ машиг бас тамгалж болж гинүү те. Болохоор бас те. Ясан байна. Дэшиг хөвдөлж явж байгаа. Дэдлийнхаа бүсрүүд ханш тамгалж явж байгаад медианлайнтайгаа нэлээ харьцаж явж байгаад дундлаа шалглалаа дотлын бүс. Дотлын бүс дээр ирлээ ахад дэшиг өслөө. За энэ дээр ямар арилж хийж болох юм байна харъя л да. Яг түрүүний тайлбарыг яа. Би аль болох нөгөө өөрийнхөө одоо юм хэмжил бодлыг яанга айлуулах бас нөгөө educational талаараа сэрэг батерны яаж хослуулж ашиглаад байгаа юм бэ гэдгийг тайлбарлахыг хичээгээд байгаа шүү. Остор бол би одоо юм 100% мэддэггүй шүү дээ. За нэг бүр хичээл та. Ну бас correction сэрэний дотлын бүс. За эн чи нөгөө нэг түрүүний миний хэлээд байдаг жижиг цагийн уур доо хөвдөх гэдэг эн чи өөрөө ирэх мэ бол яг энэ риск энтриг хийж хийдэг гэж би ойлгодог. Эн чи доо хөвдлүүлээд дагаад орчдөг. За тэгээд мэдээж эн чиний орч чадаагүй бол батернаас сэтлүүлээд буцаад бүл бактери. За энэ бол нөгөө нэг хаддаг хүлээдэг нөгөө ад патерн гэж ярьдаг те. За эн чи бүр эн доогийг эвдлчихэж байгаа юм л да. Одоо нэг жижиг цагийн доогийг эвдлэхийг хүлээх гээд байгаа чинь юм шүү дээ. Ингээд энэ чи лоорлоо усгээд ингээд хаш ингэж явж байгаа. Энэ чи энэ доогийг чи наарч юм. Сэтлээ гарцсан юм. За тэг маань өөрөө энэ батерийг сэтлэх магадлыг өндөрсгөө өвчөж байгаа. За тэгээд сэтлэлээ бүлбаг хийлээ дэш хөдөлгөө явууцсан ба. За тэгэхээр энэ шинжилгээг ашиглаад агаад бүлбэк авсан нь орж ирэхэд нь а бүр бүлэлтэ бүр тийм том big stop loss тавих хэцүү гэдэг үл эгний дор цаа дэшигээ энэ батарейд л ороод ирчих юм бол энэ ахаал доош го юм хөдөлгөн хийх учраас иймэрхүү stop loss та хэлцээ хийж болох байж. За тэгээд миний юуны биткойн дээр за би нэр энэ зэди кад дээр паблик байдгүй нэг шинжилгээг дараа нь ярина. Нэг тэрийг ярьчи. Биткойн дээр миний гаргасан яг хөө шинжилгээ чи байгаа л та. Аа нөгөө дээр авч ирж байгаа хүмүүс зүгээр яг хөө техник шинжилгээ давхар өөрийнхөө зөвхөн айдиатай бас харьцуулж үзье гэх юм бол яг миний ТВ бидний аккаунтаар би нөгөө айдиануудаа оролдог. Давхар хараад харьцуулаад явж болно шүү. Аа тохон. Аа нэг ачил. Нилээ олон за ингэж шууд онцондээ энэ рейнжийн хөдөлгөөнд орж ирсэн энэ рейнжнээс гарсан. За энэ хэрвээ энэ рейнжнээс дэшээ сэтлэх юм бол дэшээгээ 56,000 хүртэл өсөх магадлал өндөртэй байна гэсэн л техник шинжилгээ гаргаж ирсэн эн бүс рүү та цаашлаад 59 ч юм. За тэр хүртэл мэдээж их ахад эхлээд дунд орж ирэхийг хэлсэн ч үгүйсэхгүй. За мэдээж бол бас бүр нүд доош ондох гэсэн хөдөлгөнө бодох юм бол энэ ч домом өвдөд тэмрийн хөдөлгөнөөс гараад ирсэн гэдэг чинь ер нь бол биткойн холдруудын хөдөл аюу сайн мэдээ болсон бах. Одоохонд бол шууд доошогоо өнчн дэшиг өсч чинь гэж бол хэл би гэхдээ яг зөвхөн хувьдаа энэ жилдээ 63 гэдэг энэ ханшиг ахиж ирж шалахгүй байх гэж бодож байна. Тэр үртэл бол явахгүй наа мэн. Never something тий. Арай шууд энэ жилдээ шууд явчихгүй бол гэж бодож байна. За тэгээ мэдээж энэ сэрийн налог бош өсөлтөх юм бол ахаад нэг юмрх хөдөлгөн мөтлөн гарч ирэх юм үүсэхгүй ч тэрийг бол хизээ хэлж мэдэхгүй энэ
шууро хизээ хөтлөн гарах нь тэрийг л харна. Тэгээд мэдлэр бол энэ сэрин дээр хараад дүгнэж илчих юм бол дэшиг хөтлөнд бол орчихсан гэж явж байна. Одоо эргээд эн чинь энэ бүсээс яах юм? Ингэх юм уу? Ингэх юм уу гэдгийг харж байгаа л олон ол гэсэн үг. За баярлалаа. Сэрийг ашиглахад нөгөө төлөвлөгөө нөгөө арилжааны төлөвлөгөө гардаг гарч байгаас тэ. Ангиа явцсан чи за сайхан хүлээц төлөж байгаа нь сэрийн дотлын бүс их төрнэ. Хүлээнэ. Энэ хавс нь лон гарч эхэлнэ. Энэ чинь хашин хэдэн хүн өсөлт юм. Ангиг сэгэл аял 11 хүн өсөлт ярилж байгаа. А та энди кат дээр энэ хэлбэрлэнгаа би хамгийн түрүүнд болно харуулъя гэж бодчихсон. Энэ юу юм бэ лээ? Public биш private дээр тавьсан болохоор хүмүүс харддаг юм лээ. За одоо нөгөө нэг dog view хан шаан явж байна гэдгийг харахын тулд үндсэндээ яг энэ шинжилгээг би харуулж байгаа шүү. Аш одоо энэ NZD CAD тий Шинзалан доллар Канада доллар гэдэг ханш том цагаар daily бүр 1016 оноос хойш үнэлтийн хөдөлгөөнүүдийг харуулж байгаа тий гошоо энэ lower high lower high lower high lower high гошоо lower low lower low lower low lower low гэдэг ингээд ханш бол ерөнхий чиг хандлага бол доошоо гоц тий доошоо чиг хандлага би ямар там гаргаж ирсэн бэ гэхээр за энэ чи бол доо ивцсэн үү энэ лоуэр хаа ахаад жижиг цагаар орж байгаа лоуэр лоу эн чи доо эн чи эвдэгдэж байгаа шин хайр хай үсэд одоо үндсэндээ эн чинээс цаашаа ханш дээшгээ явах магадлалтай гэдэг эн чин сарж болж байгаа мэдээж хайр хай хийсний дараа бол пул бак хэм пул бак хийгээд эн чи нэг юм хөө хийгээд нэг консалтейшн буюу засвар хөтөлбөрийн паттерн болж өгөөд ингээд дээшгээ ахаад яг энэ хэсэг рүү явж байгаа. А тэгэд би энийг үндсэн том зургаар нь энэ чи доошоогоо явж байгаа юм чинь энэ зөвхөн pull back буюу одоо энэ том хөдөлгөөний том засварын хөдөлгөөн байх магадлал өндөртэй юм байна. Хэрвээ энийг энэ том цагийнхаа lower high-д ханш дэшээ сэтлээд хөдөлгөөн гарч чадахгүй бол энэ чинь өөрөө энэ том паттернараа засварын хөдөлгөөн явж чад доошоогоо ахаад доошоогоо унах магадлал өндөртэй байна гэдэг нэлен урт хугацааны там гаргаж ирсэн. Энэ одоо яг харах юм бол 2021 оны 1 сарын 4-нд гаргаж ирсэн там. Энэ яаж яаж ирсэн бэ гэхээр яг хоо хан шинчнээс уналт бол үзүүлсэн. Гэхдээ эргэж буцаж нэг одоо энэ өнгө байгаа lower high руу нэг хөвтж байгаа юм шиг нэг юм weakтэй ч байлоо. За нэг юм хөдөлгөн гарч ирчээд хан ши буцаад ороод ирсэн. А тэгээд цаашлаад яг энэ батарины юу заавал юм төгс бол нэг одоо яг тийм төгс цэвэрхэн аваад авах шаардлага байхгүй нь тухайн үед нөнгөрснийхэн дараа хүмүүс л хэвтэх ингээд а энэ гэсэн юм биш тэгээд зурч болตก яг юу болон айгу бас хаш ханшиг одоо яг тийм яг энэ зурсан зураас болгонд ойлгох гээд байх юм бол утгагүй шүү дээ хаш хийж штэ гэж хөдлөхгүй учраас за тэгээд үндсэндээ яг тэгж харсан маань энэ чи яг гэр онсон бай гэдгийг хэлж харах гэдэг юм даа. Энэ батарын доош сэтэлсэн. Хаш доошоо next impulsive хөдөлгөөнийг хийсэн. За энэ чи ахаа засвар хөдөлгөөн явж явах магадлалтай ахаа доош унахыг үгүйсэхгүй. А гэхдээ нэг анхаарах юм маань энэ доо хаш хаа нэрэгж байгааг харах юм бол энэ чи нэргээд энэ доог эвдэлж чадаагүй бас хаш ингээ буцаж явж байгаа. Тэгэхээр одоо энэ чи бид нарт ямар мэдээлэл өгөх нь ахад доошгоо унах нь ханш буцаа явчих ч юм уу гэдгийг тэнчнээс цагаа жижигрүүлээд харна гэсэн үг. Тэгэхээр энэ дээр би юу аралах гэдэг нь вэ гэхээр яг тэр доовын онл шин бүтц өөрөө том жижиг зургаараа хаана явж байна вэ гэдгийг зургаар ч гэсэн ингэж харж болдгүй шүү гэдгийг л тайлбарлаж өгсөн юм аа. Яа, юм байна да. Аур
амбахгүй гэдээ тусгая да. Дранглцтай ер нь сэрэд дов патерн горыг бол сүүлийн 2-3 гиднаар дээр нэлээд саяарчлаа гэж. Тэгээ сэрэний талаар илүү сайн сурыг гэх юм бол ер нь тэгэл эрхмийн л арга штэ. Би зөвхөн оронд нь ойлтуулад магадлал өндөр болохоор энийг гаргаж авцсан аргачлал биш, эрхмийг нь аргачлалаар илжэ гэдэг. Ол төр явар таван гэн. А бүгдд бас эрхмээ маань орд тандар мэдж байгаа те, coin mine гэд нэгэн загвуу байгаа. Махгүй орны яг энэ аргачлалын талаар бас цааж эдгээсээ хуваалцаад явъя гэсэн зорилготой байгаа шүү. Тэгт зөвхөн миний хард байгааг алтан дээр ямар таван хөтөл бол алтан дээр түрүүн ер нь хамгийн том тамга хэл чим байгаа даа ш. Эше энэ тазвартлаа 12,831 хүртэл явах магадлалтай гэж харж байгаа. Энэ ихтэй зөвхөн миний таамах шүү. Аа шууд. Яа. Эрөө юм нэгэн байдлаар бас нэг юм захиж хэлэхэд хэрвээ хин нэгний шинжилгээг ашиглаж өөрөө арилжаа хийх гэж байгаа бол л вирусыг битэтигээр хэрвээ дагаж дуурайж байгаа бол мөнгөний менежмент маш сайн бараараа орж байгаа зүгүүд нь бид нэр айлгуужийн ашигтай барилаа эзэлсэн байгаа гэдэг ч юм уу. Тиймэрхүү асуудал байдаг. Хэрвээ мөнгөний менежментийг барихгүй арилжаанд ороод та ямар нэгэн дансныхаа өндөр хувийг юм уу таашлаа дансаа шатаах юм бол энийг зөвхөн та өөрөө л хохирлын намс нь бид нэр вирусыг хохирлын намсахгүй учраас энэ дэр техник шинжилгээ харуулж байгаа дэлгэцээ ширлээд зааж зөвлөж байгаа хүмүүсийн техник шинжилгээг огт дагаж дуурайхгүй байгаарэ гэж зөвлөхөрөө. Яаж харин энэ техник шинжилгээнүүдийг хийгээд байгаа, яаж ашиглаад байна гэдэг тэр аргачлалыг нь л илүү сурахыг ирмэлцээрээ. Бусдаар бол яг ингээ сигнал яаж байгаа юм шиг It's 11 o'clock гэж аваад шууд дагаж дуурайж одоо ингэ харилж байгаа хийгийг бол хориглох талтай байдаг шүү. Байна уу, байна уу, яриа орж байна уу? Одоо сонсогч байна. Аа за, XRP-ийг хараад үзтгэв үү? Антай XRP-ийг ой авчихсан байх шиг гэсэн шүү дээ, тэ. Энэ койнуудын хувьд яг одоо юу гэдэг техник шинжилгээ хийхэд сүүлийн үед гайгүй болоод байгаа болохоос жоохон хүндрэлтэй байдаг. Яг гэх юм хангалттай ажиллах бас байдаггүй. За ер нь яг зүгээр supply demand буюу яг гэдэг resistance support өгч байгаа зоонуудыг харна харах юм бол энэ зоно бүсээ ингээд сэтлээ дэшээ гарч ирээд одоо тест гэж хэлдэгтэй ингээд дэшигийн хөдөлгөөн илүү байх магадлалтай, дэшигийн хөдөлгөөн рүү ил орж байгаа болов уу гэсэн зүгээр бодол байна. Мэдээж энэ чинь ямар хөдөлгөөнүүд гарах юм аа. Одоо энэ чинь хэсэг яг л үүтэй. Сэр хөдөлгөөн. Одоо энэ чинь хөдөлгөөн орж ирэх юм болов. За энэ дээр нэг иймэрхүү сэрэний урчлахаар юм аа. Энэ бол айгүй найс барьж явж л байсан юм байна тийм. За лиари ахаад ингээд үтсэн. Энэ ч байж болохоор юм да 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 гэд ингээд таныг аваа чи. Дүмс хэрэгээс тэл гарч байгаа. За энэ хөдөлгөөн дээр том цагаараа юм байна. Ингээд ингээд. За одооний хөдөлгөөнийг л таамаглах тийм энэ өсөлтийн хөдөлгөөн дээр нь юм. Зөв л та.
Тийм аа. Энэ сэрнээс гарч ирт гарцсан л явж байгаа хаа. Суу тийш нь орж байлаа. Үгүй тэгээд одоо юу хэлэхтэй. Төрөний бүсийг харах юм бол тэгэл өсөх бас нэг юм чухал ханшиг доошоо арилжуулаад ирсэн тий. Доошоо оруулж ирчихээд ингээд доошоо арилжуулаад ирсэн чухал бүсийг үсдлээ гараад ирсэн юм байна. Тест хийгээд дэшиг гараад ирсэн юм байна. Тэг чинь сайн мэдээ. Ингээд цаашлаад төсөөд явах чиг хандлага нь ер нь магадлалтай байна л гэж харахаар юм байна. Дата баярла. Тэгэхээр койнийх нь нөгөө энэ ч бас илүү нөгөө фундаментал талтай хэвчдэг болохоор. Яг ямар хөт их мэдээ шилгээ ихэрч явах ч удаа төгтөлтэй байгаа гэдэг юм аа. Тэг яг хон хангалттай юм хөөт бол. Оо. Би үл энэ таа зүртэл 11 үйтэй. Чинэг паттерн урж авч байгаа дахиад юм гисэн хөдөлгөөнийг л одоо илүү арах байлгүй дээ. За за. Окей. Мучлаарай хоцорчжээ SMP-г хараад өгөөч тхүү. За. За тэгэж гэжтэй. S&P ер нь индексүүдийг бол би ерөнхийдөө тэгэл дэшэл явна гэж харж байгаа. Унах. Ам уналт бол боллоогүй. За яг энэ таазууд дээр ирээд унаад хан шиг эсэргүүцч чадаад байгаа учраас илүү магадлалыг нь одоо энэ чинээс нэг бага хэмжээний уналт орчих. Магадгүй. А эсрэгээрээ заримдаа ингэдэг шттэ. Нэг юм уналт орж ирсэн юм байна. Эсрэгээрээ заримдаа өмч нь аа юм чигээр явчихдгийг болохоор яг тийм юм байна гэж хэлэхэд юм хэрэгцээ. Одооныхоо зүгээр магадгүй байх юм чинь сахад одоо шууд явах юм байж болох юм аа. Би одоо тэгэл нөгөө нэг гэргээл нөгөө доово харж байгаа л тэ түрүүн нэг ураны жишээн дээр ирсэн шүү дээ. Ой, доош нэвтлүүлчих, доошоо хөдөлгөн баталгаа чинь. Ингээд за магадгүй ингэж орж ирчих, доошоо сэрээ зурх нөхцөлийг бүрдүүлэн ч гэдэг юм уу. Тэгэл чи одоо ямар ханш яах гэдэг хэлж өгөх мэдээллийг л хүлээх хэрэгтэй болчих. Одоо энэ ингэж явжгаад стресстрэй явахыг үүсэхгүй шүү дээ. Арилжаа хийх хэмжээний тийм мэдээл комболог унаал. Эрэн өтрийлсэл та. За за окей. Ла. Өндөрлөө до зөндөө ячлаа. Багаад сулсан болов гэж найдаж ин сулс ой сулсан байгаасаа гэж найдаж ин дандаа утгах шүү энэ баярлаа тэгт агийн орт годор болчихъя аа баярлаа.